За энэ нэг хаглаа татсан мэддэг юм байна. За амар сайхан очим бол одоо баасан дээр заа нээшээ бүгчүүд энийг булган хан дэвжээ. Аа. Булган хангаа дэвжээний хоёр нь ч юм. За сайнийг бол одоо тэр хагалцгаад одоо яг дахиад 100 тал хайд юм байна. Хоёр талтай юм аа. Баруун талтай ихт нь гаргасан. Тэгээ зүүн дээр нь үнэхэр тогтсон гэдэг. Энэ бол урд яг алхуулаад тэр зүүн дээр нь одоо алхах нь тэр. Тэр одоо урагшаа явж байгаа тэр тэмцэр хадгалж явж байгаа хөлийн яг алхалтыг үнэхээр ингэж онд мэдэрж ийн гэдэг бол бас мэдрэмж. Эний чинь харж байгаад бас тооцоолоход төвөгтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл давхар барьцтай явж байгаа учраас.